Манай аймгийн хил залгаа Архангаа, Өр хангаа аймгийн нутагт Малангоц салбарт шүлгээ өвчин дэгдэлтэй хэсэж хамрах хүрээ нэмэгдэж байгаатай холбогдуулан Сумын онцгой комисс мэргэжлийн анги байгууллагын өдөр тутмын бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. Энэ хүрээндээ шүлгээ өвчний голомттой бүсээс манай аймагт мал оруулахгүй байх, мал оруулж ирсэн ирж болзошгүй талаарх мэдээллийг иргэдээс авшуурах ажиллаж байна. Энэ дагуу мэргэжлийн байгууллагуудад мэдэгдээгүй Дундгов аймгийн суманд буюу халдварт бүс нутгийн отроор явж байсан адуу ирсний дагуу холбогдох байгууллагууд мэргэжлийн хяналтын газар, цагдаагийн газар, хүн сүдэ аж ахуйн газар, Баянгор сумын засаг даргын хамгийн газар хамтран ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлыг шуурхай зохион байгуулан хийлээ. За өнөөдрийн байдлаар иргэдээс ирүүлсэн мэдээллийн дагуу Дундгов аймгийн сумдаас манай аймгийн Баянгор сумаас отрын бүс нутгаар явж байгаад мэргэжлийн байгууллагуудаас мэдэгдээгүй халдварт өвчний голомттой бүс нутг руу нутгалж исэн малчд маань 4 адуу авчирч аймгийн төврөө орч ирсэн ийм мэдээллийн дагуу байдаг газар дээр нэрэд байж байна. Баянгор сумын иргэн Баатар чулуун болохоор зөв 2017 онд мал тооллогын дүнгээр бол Баянгор сумд мал тоолуулаагүй. Гэтэл одоогийн байдал бол яг энэ миний малаа гэсэн ийм мэдээлэл өгж байгаа. Тухайн мал нь бол яг мал тоолдогддог болохоор бид нар бол яг энэ тухайн иргэний мал эсхийг тодруулахад бас хүндрэлтэй байна. Ингээд цагдаагийн байгууллага, мэргэжлийн хяналтын байгууллага, хүн сүдэ аж ахуйн газар, мал эмнэлгийн алга, Баянгор сум ажлыг гараад бид бүгд газар дээр нэрж тухайн газар дээр мэргэжлийн байгууллага ариутгал халдваргүйтгэл хийх, тусгаарлах, мал эмнэлгийн хяналтанд ороо байлгах. Мөн цаашлаа цагдаагийн байгууллагад энэ мал яг мөн аймгийн Баянгор сумаас явсан мал мөн эсхийг тодруулах чиглэлээр ажил эхэлж байна. Баянгор аймаг улсын хэмжээнд цор ганц эрүүл бүсээр үлдээд байгаа. Тиймээс мал амьтны энэ халдварт өвчний эрсдлээс урьдчилан сэргийлж малчид ард иргэд зорчих тээврийн хэрэгслүүд өөр аймаг сумаар дамжин өнгөрөхдөө аюулгүй байдлыг нарийн анхаарч ариутгал халдваргүйтгэл хамрагдахыг аймгийн онцгой комисс мэргэжлийн байгууллагаас анхааруулж байна. Иргэдэд анхааруулж сэрэмжлүүлэг болгож хэлэхэд аймгийн засаг даргын 186 тоо захирамжсан байгаа. Мөн 71 тоо захирамжсан байгаа. Одоо дараагийн захирамжуудсан байгаа. Аймгийн онцгой комиссийн хуралдаан сая болсон байгаа. Энэтэй холбогдуулаад цаашид ард иргэд маань бас голомттой бүс нутгаар малын шилжилт хөдөлгөөн хийхгүй. Голомттой бүсээс эрүүл бүс рүүгээ малын шилжилт хөдөлгөөн мал амтны гаралтай түүхэд бүтээгдэхүүн мэргэжлийн байгууллагын зөвшөөрлгүйгээр эрүүл бүс рүү нэвтрүүлэхгүй байх чиглэлээр бас хүн болгон хуулиар хүлээсэн үүргээ ухамсартайгаар хэрэгжүүлэх нь хамгийн чухал байгаад байна. Цаашд бид нар энэ дээр тусгаарлах арга хэмжээ авч ариутгал халдваргүйтгэл хийлгээд бас мал эмнэлгийн хяналтанд 14-өөс 21 хоногийн хугацаанд байлгах ийм шийдвэр төрж ажиллаж байна. Үндэсний хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд сэргээн засах зохицуулчлага үзүүлдэг хөлбөмбөр нийгмийн яамныг дэргэдэг сэргээн засах сургалт үйлдвэрлэлийн төв нь 21 аймаг 9 дүүрэгт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлэлт оролцоо сэдэв сургалтыг явуулж байна. Тус төв сургалтаас Солонгосын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн хүрээлэнтэй хамтран энэ удаад 10 дахь аймагтаа буюу Баянгор аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд анхан шатны мэдлэг олгодог сургууль цэцэрлэгийн нийгмийн ажилтнууд, эмч мэргэжилтнүүдэд мэдээлэл хийлээ. Уг сургалтаар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг эрт үеийн хэрхэн сэргээн засах, эрт үеийн илрүүлэлт, хүчирхийлэл ба хөгжлийн бэрхшээлтийн шалтгаан ангилал, хөгжлийн бэрхшээлээс урьдчилан сэргийлэх, хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй гэр бүлийн сэтгэл зүйн байдал тархины саа, илрүүлэх хуудас хэрхэн ашиглах талаар мэдлэг мэдээллийг олголоо. Энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлэлт оролцоо гэсэн энэ сургалтыг зохион байгуулж байна. За Солонгосын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн хүрээлэнтэй хамтраад энэ Монгол улсад үйлчлэгээ үзүүлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй анх шатны тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа сургуулийн нийгмийн ажилтан, багангийн багш, цэцэрлэгийн багш, мөн баг орооны өрхийн эмчнэр төлөв зориулсан энэ сургалтыг зохион байгуулж байна. За нийтдээ 21 аймаг 9 дүүрэгт бол нэг өдрийн энэ сургалтыг зохион байгуулнаа. За энэ сургалтын гол ач холбогдол нь бол энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг эрт үед нь хэрхэн сэргээн засах уу? Эрт үед нь хэрхэн илрүүлэх үү? За энэ арга гаргачлалыг бол танин мэдих. За олон улсын түвшинд мөн Монгол улсын түвшинд энэ хөгжлийн бэрхшээлтэй үеийн илрүүлэлт маань ямар байна? Яаж илрүүлэх үү гэдэг талаарх бол арга гаргачлалыг бол энэ анхан шатны мэргэжилтэн халуун шаарднууд бол өгөх ийм үндсэн зорилготой. Тэгээд танай Баянгор аймагт бол үндсэн 10 дахь аймагтаа бол энэ сургалтаа зохион байгуулж байна. Нийгмийн эдийн засаг хөгжиж буйтай холбогдуулан төдийлөн мэдрэгддэг бэрхшээлүүд бий басаар байна. Тухайлбал сурах аутизм зэрэг бэрхшээлүүдийг Монгол улсад илрүүлэх онцлог нь дутмаг байдаг байна. Үүнийг илрүүлэх арга гаргачлал нь чухал бөгөөд 0-5 нас хүртэлх үед эрт илрүүлэлт хийх нь зайлшгүй шаардлагатай байна. За өнөөдөр Баянгор аймагт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлгийн талаар бас сургалт семинар болж байна. Тэгээ энэ бол хүүхдийг эрт үед нь илрүүлэх юм бол харьцангуй бас эмчлэн эрүүлжүүлэх тал нь бол
хурдан байдаг. Тэгээд тэр агуулгаар бол ер нь голчлон эрт үеийн илрүүлгийн асуудлыг бас сумдуугийн одоо нийгмийн ажилтнууд, эмч нар, сургуулийн бага ангийн багш нар, цэцэрлэгийн багш нарыг хамруулсан юм чухал сургалт болж байна. Тэгээ ер нь бол одоо хүүхдийн хөгжлийн бэрхшээлийг бас илрүүлэх тал дээр бол манай багш нар бас анхан шатных нь арга хэмжээг одоо тодорхойлж бас эмч нарт уламжилж тэгээд одоо энэ өнөөдрийн сургалтанд сууснаар бас дараагийн шатны байгууллагт яаж уламжилж хандах уу гэдэг энэ чиглэлээр бол сургалт зохион байгуулагдаж байна. Монгол цэргийн өдөр зэвсэгдэгчний 97 жилийн ойн хүрээнд батлан хууль тогтоомж үйл ажиллагаа зэвсэгдэгчнийг сурталчлах, иргэдэд бие биелдар сэтгэл зүйн дэвчээр хатуужлах олгох зорилгоор аймгийн засаг даргын нэрэмжит бүх нийтийн марафон гүйлтийг цэргийн штаб цагдаагийн газар биеийн тамир спортын газраас хамтран зохион байгууллаа. За Монгол цэргийн өдөр зэвсэгдэгчний 97 жилийн ойг өгсөн арга хэмжээнүүд бол одоо хөтөлбөр төлөвлөгөөний дагуу амжилттай зохион байгуулагдаж явж байна. За өнөөдрийн хувьд бол одоо 3 цэцэлтэй уламжил болгон зохион байгуулагдаж байгаа аймгийн засаг даргын нэрэмжит Монгол цэрэг 97 марафон гүйлтийн тэмцээнд бол одоо 130 тамирчин бүртгүүлээд ингээ сая гараанаас гарлаа. За энэ жилийн онцлог бол одоо цэргийн одоо 1 2 3 дугаар цэргийн хүчний байгууллагуудаас оролцож байгаа баг тамирчид 1 2 3 дугаар байр эзлүүлээ. Мөн одоо энгийн байгууллагаас оролцож байгаа, иргэдээс оролцож байгаа одоо баг тамирчтай бол 1 2 3 дугаар байр эзлүүлээ. За мөн бол эмэгтэйчүүдээ бас 1 2 3 дугаар байр эзлүүлээ гэсэн юм 9 байр шалгуулалтайгаар онцлогтой байна. Ер нь бол цагаагаар нэлээд хүндрэлсэн нөхцөлд бас нэлээд одоо шалгуурыг туулж одоо 5 км гүүхэндээ бүх нийтийн марафон гүйлтэн төрийн байгууллага, төрийн бус байгууллага, аж ахуй нэгж, багийн иргэд багтсан нийт 142 тамирчин оролцож 5 км-ийн гүйлтийн замд гүйлээ. Тамирчид багны талбайгаас гараанаас гарч хонгор хотхны замын уулзуур, баруун бус судалдааны төвийн замын уулзуур, онцгой байдлын газрын замын уулзуур, биеийн тамир спортын газрын замын уулзуур гэсэн маршрутаар гүйж багны талбайд барианд орж ирсэн юм. Тус тэмцээний цэргийн төрөл зэвсэгдэгчний 339 дугаар анги алба хаагч, тэслэгч Даваасран, байлдагч Баяр Магна, дэд ахлагч Бат сайхан, энгийн эрхтэй төрөлд аймгийн нэгдсэн эмнэлгийн тамирчин ихтгэлт, Баянгор сумын иргэн Мөнгөн шагаа ялалт нар, энгийн эмэгтэй төрөл биеийн тамир спортын газрын тамирчин их заяа 339 дугаар анги алба хаагч Сэрэндулам, Баянгор сумын иргэн Даваа жаргал нар ихний 3 байранд тус орлоо. Энэ жилийнхаа марафон төрүүлсэндээ их баяртай. За өмнө ямар амжилт гаргаж За өмнө нь 2015 ер нь гүйж сүнгээл литр хичээлдэг. Тэгээ 15 оны байгууллагын бид бас нэгт орж исэн марафон гүйлтэд. Бас өмнө жил орж исэн цэргийн баярын яг энэ марафонд бас нэгт орж исэн. ер нь бол ийм тэмцээн уралдаан амт зохион байгуулж өгдөггүй цэргийн баярын холбоотой зохион байгуулагдаж байгаагаар онцлог байгаа. Тийм ямар ажилтнаар. За бид чүнгээл литр чинь бас бүх спортын хатанхаа гэдэг тэгээд нөгөө атлетик хичээлээ бүх бусад спортын суурин тавигдаж өгдөг. Тэгээд би нөгөө атлетик хичээлдээ хүнхээр баярлалаа. Тэгээд цэргийн баярын болохоор л ер нь юм марафон зохиогддог. Тэгэл жил болгол алгаслуу ордог. Макс Бан сургалтын төв нь Европын стандартын дагуу хийгдсэн унших, бичих, сонсох болон ярих техникийг заах бөгөөд сургалтын сүүлийн үеийн хослон арга суйрлан үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Түнчлэн суралцагчдад үгсийн санг болоод өрмийн мэдлэгийг сайжруулахад чиглэн заах юм. Одоогоор бага насны хүүхэд багчуудаа зориулан англи хэлний боловсролыг бага наснаас нь зэгцтэй олгож, суурийг нь зөв тавьж, хэл сурах хүсэл эрмэлзэлтэй болгож, цэвэр дуудлага энгийн хэрэглээд сүүлийн үеийн интерактив аргачлалаар зааж байна. Манай Max Fan гэдэг англи хэлний сургалтын төв маань нэгдээд одоо сар гаруй хугацаа болж байна. Тэгээд одоогоор бид нар анхан шатны 2 анги хичээлүүлж байна. Тэгээд энэ хүн сургалтын төвийг улам чанартай, тэгээ орон нутгатаа амьдраад одоо хэл усаа сайжруулаад тийм ээ бусад одоо магадгүй ихтэй сургуулийн амжилттай төгсөөд тэтгэлэг хөтөлбөр авах. Ер нь тэгээд ард иргэд маань амжиргаа сайжруулахын тулд хэлний боловсролыг эзэмснээр одоо илүү их өөр боломжуудыг олж харж амьдралуудаа сайжруулах энд нь бас өөрийнхөө одоо сургалтын төвийн зүгээс хувь нэмрээ оруулах үүднээс одоо сургалтын төв байгуулад одоо ингэ ажиллаж эхэлж байна. Тэгээд сургалтын төвийн маань хамгийн гол зүйл бол одоо багшлах болсон хүчин тэдний ур чадвар байдаг учраас энэ багшлах боловсон хүчний ур чадварыг сайжруулах тэгээд хэл сурахад бас хүн сандал ширээ биш тийм ээ сонсох одоо яриагаа хөгжүүлэх энэ ур чадваруудыг бас нэмэгдүүлэх хэрэгтэй байдаг учраас материалыг нөөц болцоо тэгэл ном сурах ч гэдэг олон зүйлүүд бас хэрэгцээтэй байдаг. Энэ үдсэн дээрээ одоо өөртөө сул талыг илүү их одоо арилгаж илүү их чадварлаг ард иргэдэд хэрэгцээ хангасан сургалтын төв болохын тулд хамтрагч байгууллагуудыг хайж исэн. Тэгээд 8 сараас хойш хаяад харилцаа холбоо тогтооод тодорхой хэмжээний шалгалтуудыг давсны үндсэн дээр бид нэр Book Bridge гэх олон улсын байгууллагатай одоо хамтрахаар сонгогдоод тэгээд анхны
хүүхдүүдийн орон нутгийн үнэлэх уулзалт нь одоо өнөөдөр орон нутгийн 20 гаруй иргэдтэй ингээд зохион байгуулагдаж байна. Мөн орчин үетэйгээ хүл нийлүүлэн алхах, англи хэлийг орон нутагтаа бүрэн эзэмшиж суралцах боломжийг олгох, харилцаа холбоо тогтоон ажиллах чиглэлээр төсөл хөтөлбөрөд хэрэгжүүлэн ажилладаг байгууллагуудтай хамтран ажиллахыг зорьж байна. Энэ хүрээндээ 2009 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа бүх бирж хөтөлбөртэй хамтран ажиллахаар сургалтыг энэ удаа зохион байгууллаа. Сургалтын төрийн болон төрийн бас байгууллага иргэдийн төлөөлөл оролцож, англи хэлийг хэрхэн зөв эзэмших, орон нутагт англи хэлний сургалтын төвийг хэрхэн ажиллуулах зэрэг тодорхой мэдээллүүдийг авлаа. Ер нь бол орон нутгийн төвшөнд одоо хэл сургалтын төвийг яаж ажиллуулахыг, яаж амжилттай бас орон нутгийнхаа хүүхдүүдийг яаж хөгжүүлэх юм те. Одоо эцэг эхчүүд бид нар бол өр хүүхдүүдэд хөгжүүлэхийн төлөө л анхаардаг шүү дээ. Тэгэхээр өр хүүхдүүдэд яаж хэлтэй өстэй болох юм, те дэлхийн төвшөнд хүрсэн хүнийг бас бэлтгэхэд бол эцэг эхчүүдийн үүрэг оролцоо бас их чухал байдаг учраас өнөөдрийн сургалтыг бол маш их олзуурхаж байгаа. Макс Ван сургалтын төвийн хүүхдийн англи сургалт нь нийт 9 төвшөнтэй бөгөөд хүүхэд багчууд тасралтгүй үргэлжлүүлэн сурч хэлний мэдлэгээ ахиулах боломжтой, унших, сонсох, ярих, бичих чадваруудыг үе шаттайгаар сайжруулах хөтөлбөр юм. Тэгэхээр манайх Book Bridge гэж байгуулга нь Швейцар төвтэй. Манай байгууллагын одоо гол хийдэг зүйл болохоор англи хэлний сургалтын төв байгуулах тийм төслөөр хэрэгжүүлдэг. За Монголд одоо нийтдээ идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 12 сургалтын төв байна. Манай дэмжлэгээр байгуулагдсан. За тэрнээс гадна Камбож, Шри-Ланк улсуудад бас одоо тийм сургалтын төвүүд байгуулсан их хөтөлбөртэй юм байгуулга. Орон нутгийн одоо удирдлагатай уулзаад боловсролын газар нийгмийн хөгжлийн хэлтсийн хүмүүстэй уулзаад хэрвээ тэгээд орон нутгийн зүгээс одоо энэ төсөлд одоо дэмжиж байна. Энэ төслийг одоо хэрэгжүүлэхэд орон нутгийн зүгээс одоо тийм татгалзах зүйл байхгүй гэсэн юм хариу авч чадах юм бол бид нар энэ сургалтын төвийг дэмжих одоо үе таалга нээлттэй болсон. За тэгэхээр энэ төслийн хүрээнд юу болох вэ гэхээр энэ сургалтын төвийг тохижуулах тийм хүүг үзэл одоо санхүүжилт олгогдно. Дээрээс нь одоо английн багш нарын ур чадварыг сайжруулах, за герман, Швейцарт явж одоо дадлага хийх тэр боломжууд ингээд нээлттэй болох юм. За тэгэхээр одоогийн бид нар төлөвлөж байгаагаар намар 9 сард сургалтын төвөө бид нар аль биесээр нээн. За тэгээд тэр одоо төслийн энэ төслөөр маань ажиллаж байгаа нэг 10 гаруй хүмүүс Европоос ирж одоо бас энэ сургалтын төвийн нээлтэнд одоо оролцох юм байгаа. За тэгээд түрүү хэлсэнчлэн одоо орон нутгийн удирдлагын зүгээс уулзаж одоо хариугаа сонссны дараа энэ төсөл маань одоо шууд эхлэх боломжтой болчиход байгаа. Баян урсан улсын даргуугаа хотын захирагч маань 2010 оны 5 сарын 1-ний хүртэлх хурдан морины үсрэгээ сунгаа хийх бооцоод болон товлол уралдааныг зарлахыг хориглосон байгаа. Энэ яагаад хоригловаа гэвэл хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, Монгол Улсын эрүүгийн тухай хууль, бусад холбогдох тогтоол журам шийдвэрийг хэрэгжүүлэх зорилгоор гаргасан захирамж байдаг. Иймд одоо захирамжилсан шийдвэрийг манай Баян-Онгор хотын уяачид, морь сонирхогчид хэрэгжүүлэх үүрэгтэй. Энэ захирамжийг хэрэгжүүлэхгүйгээс ямар нэгэн уралдаан зохион байгуулвал эрүүгийн тухай болоод Монгол Улсын зөрчлийн тухай заасан дагуу хариуцлага тооцохоор байгаа. Иймд одоо бид бүхэн иргэдэд чирэгдэл гаргахгүй үднээс та бүхэндээ мэдээллийг шуурхаа дамжуулах зорилгоор хил мэдээллээрээ уулзж байна. Та бүхэн маань Баян-Онгор сумын эсрэг даргын захирамжийг хэрэгжүүлж ажиллахыг хүсэж байна. 5 сарын 1 гэдэг бол бас зөвшөөрөгдсөн хугацаа байгаа. Үүнээс өмнө уралдуулах юм бол одоо хүүхдийн дэвжшгүй хөдөлмөр эрхлүүллээ гэж үзэж бас хуулийн хариуцлагууд тооцдог байгаа. Ийм учраас та бүхэн маань хурдан морь үсрэгэх уралдуулахгүй байхыг хүсье. Захирамжийг бас хэрэгжүүлж ажиллахыг хүсье. Баян-Онгор сумын засаг даргын эрүүл шүүд хөтөлбөрийн дагуу 10 дугаар цэцэрлэгээс эрүүл шүүд аяны хүрээнд аймгийн нэгдсэн эмнэлэгтэй хамтран тус цэцэрлэгийн хүүхдийн шүдний өвчлөлийг багасгах зорилгоор эрүүл шүүд хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Баян-Онгор аймгийн 10 дугаар цэцэрлэг нь 8 бүлэг 280 суралцагчтайгаар 2017-оос 2018 оны сургалт хүмүүжлийн ажлаа явуулж байна. Эрүүл шүүд аян 2 дахь өдрөө үргэлжилж байгаа бөгөөд тус цэцэрлэгийн 280 хүүхдийг бүрэн хамруулахаар ажиллаж байна. Баян-Онгор сумын засаг даргын эрүүл шүүд гэсэн одоо захирамжийн дагуу эрүүл шүүд гэсэн аян явуулж байгаа. Энэ аяны хүрээнд болохоор манай цэцэрлэг дээр одоо бага насны хүүхдийн шүдний өвчлөлийг буруулах чиглэлээр ажлууд бас явагдаж байна. За энэ ажлын хүрээнд бид нэгдсэн эмнэлэгтэй хамтраад энэ хүүхдүүдийн шүдийг эрүүлжүүлэх ажлыг одоо 2 дахь өдрөө зохион байгуулж байна. За нийт одоо 8 бүлгийн 280 хүүхдийн үйл ажиллагаанд хамрагдах ёстой. За шүдний өвчлөлт бол бас нэлээд өндөр байгаа.
Тэгээд одоо энэ одоо үйл ажиллагааг зохион байгуулснараа хүүхдийг бас багаас нь шүдний өвчлөлийг бууруулах, шүдийг эрүүлжлэх юм ач холбогдолтой арга хэмжээ болж байгаа. 4 бүлгийн ахлах 2 бүлэг, бага бүлгийн нийтний 4 бүлгийн хүүхдүүд бол шүдний үзлэгт хамрагдаж байна. За тэгээд ерөнхийдөө бол энэ үйл ажиллагаа бол цааш бас ингээд үргэлжлэх байх гэж ингэж бодож байгаа. Нэгэнд одоо хүүхдүүдийн шүдний өвчлөл өндөр байгаа учраас нэг удаагийн үйл ажиллагаагаар энэ бол эрүүлжүүлэгдэх бол боломжгүй. Тийм учраас бол энэ үйл ажиллагааг бол бас эцэг эхчүүд маань ч гэсэн бас хүүхдээ эрүүлжүүлэхэд одоо ач холбогдолч ингэж хамтарч ажиллах шаардлагатай байна. Цэцэрлэгийн насны хүүхдүүдийн дунд шүдний өвчлөл их байгаатай холбогдуулан нэг удаагийн хөтөлбөрөөр шүдний өвчлөл бүрэн эрүүлжих боломжгүй. Тиймээс энэ хөтөлбөрийг цаашид үргэлжлүүлэх нь зүйтэй гэдгийг 10 дугаар цэцэрлэгийн цахилгаанаас үзэж байна. Мөн энэ хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд эмнэлэг цэцэрлэгийн хамтын ажиллагаанаас гадна эцэг эхчүүдийн оролцоо чухал юм. Хэдэн настай байлаа? 5. Шүдийн анзлаас өвдөж байна уу? Өвддөг шүд байсан өмнө? Байсан. Орд өмнө эмчтэр очиж шүдийн янзлуулж яснаа. Янзлуулж ясан. Эмчтэй хандаж юу гэж хэлэх вэ? Баярлалаа. Намонэр гэдэг. Хэдэн настай байлаа? 4. За. Шүдийн янзлуулж яснаа орд өмнө? Зүшли. Шүд өрний яахаар өвддөг вүлээ? Чихэр хитгэр шүд яадаг вүлээ? Өвддөг. Баянгар аймгийн прокурорын газраас санаачлан аймгийн хэмжээнд тэнцлэгдсэн ялтан болон албадлагын арга хэмжээ авагдсан этгээдэд хэрхэн хяналт тавин ажиллах талаар зөвлөгөөнийг аймгийн цагдаагийн газартай хамтран зохион байгууллаа. Зөвлөгөөнийг нийт сумдын засаг дарга нарын дунд явуулж байгаа бөгөөд энэ удаад 12 сумын засаг дарга нар хамрагдаж байна. Аймгийн хэмжээнд нийт 31 хүн албадлагын арга хэмжээ авагдсан этгээдүүд байна. Аймгийн прокурорын газраас санаачлалтад тэнцлэгдсэн ялтан болон албадлагын арга хэмжээ авагдсан этгээдэд одоо хэрхэн яаж хяналт тавих талаар одоо сумдын засаг дарга нар одоо оролцуулсан энэ зөвлөгөөний зохион байгуулж байгаамаа. За энэ зөвлөгөө маань гол зорилго нь юу юм гэхээр одоо 2017 оны 7 дугаар сарын 1-ээс хойш хэрэгжсэн эрүүгийн хуулинд эрх хязгаарлах, өөрөг хүлээлгэх юм албадлагын арга хэмжээг томьёолж өгсөн. За үүнтэй холбогдуулаад шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хууль сумдын засаг дарга нар, дүүргийн засаг дарганаас за энэ албадлагын арга хэмжээ авагдсан этгээдэд энэ үүргийг одоо хэрэгжүүлэхэд зохих тусалцаа үзүүлэхээр энэ хуульчилж өгсөн байна. Тэгэхээр энэ хуульчилж өгсөн хуулийн заалтыг одоо сумдын засаг дарга нарт таниулах энэ талын ойлголтыг өгөх. За одоо хэрхэн яаж тусалцаа үзүүлэх вэ? Одоо эрүүгийн хууль болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн одоо энэ заалтыг нэг мөр хэрэгжүүлэх үүднээс энэ хүү зөвлөгөөнийг зохион байгуулж байгаамаа. За одоо өнөөдрийн байдлаар манай аймгийн хэмжээнд нийт одоо 31 албадлагын арга хэмжээ авагдсан этгээд байгаа. За энэ этгээдүүдэд одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар цагдаагийн газраас хяналт тавьж ажиллаж байгаа. За түүнчлэн энэ хяналт тавих хугацаанд одоо албадлагын арга хэмжээ авагдсан этгээд маань тодорхой ажил үүргийг гүйцэтгэх ёстой. Эсвэл зан үйлээ одоо засах сургалтанд хамрагдах ёстой. Гэмт хэргийн улмаас учирсан хохирлыг арилгуулах ёстой. За энэ ажил үүрэг гүйцэтгэхэд одоо тодорхой ажлын байраар хангах. За одоо сургалтанд суух. За мөн тодорхой оршин суух газар солихгүй байх, тийм үү? За мөн тодорхой одоо хүнтэй уулзах хязгаарлалтыг тогтоох гэсэн ийм арга хэмжээнүүдийг одоо хэрэгжүүлэхэд одоо засаг даргаас одоо өөрийн эрх хэмжээний хууль заас эрх хэмжээнийхээ хүрээнд тодорхой шийдвэрүүдийг гаргах ёстой гэмаа. Тэгэхээр энэ талын одоо мэдээллийг олгох зорилгоор энэ хүү зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа. 2017 оны 7 дугаар сараас эхлэн хэрэгжиж эхэлсэн эрүүгийн хууль заасны дагуу тэнцлэгдсэн ялтан болон албадлагын арга хэмжээ авагдсан этгээдэд хяналт тавин ажиллаж байгаа. Энэхүү хууль хэрэгжиж эхлээд тодорхой хугацаа өнгөрсөн хэдий ч сумдын засаг дарга нар энэхүү хуулийн талаар мэдлэг мэдээлэл дутамгаас болоод өдий хүртэл нэг мөр хэрэгжүүлж ажиллаагүй байна. Тиймээс аймгийн прокурорын газраас 2018 онд шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаанд хяналт тавих чиглэлээр албадлагын арга хэмжээг нэг мөр хангуулах талаар сумдын засаг дарга нарт сургалт явууллаа. Төрийн үйл ажиллагааг орон нутгтаа гардан явуулдаг анхан шатны нэгжийн удирдлагууд сумын засаг дарга нарт энэ хуулийг нэг мөр хангуулан ажиллах талаар сургалт мэдээлэл хийх нь цаг үеийн олсон арга хэмжээ боллоо. Харин сумдын засаг дарга нарын хувьд тухайн албадлагын арга хэмжээ авсан этгээдэд зохиох тусалцаа үзүүлэн ажиллах нь чухал юм. Шинээр гарсан эрүүгийн хуулийн чиглэлээр өнөөдөр сумдын дарга нар холбогдох албан тушаалтнуудад сургалт явуулж байна. Аймгийн прокурорын газраас энэ асуудал сургалт явуулах нь бол хуулийн одоо их зөв юм. Тэр нь ер нь бол одоо хуулийг хэрэгжүүлэх, хуулийн зөвлөгөө өгөх,
одоо энэ чиглэлийн юмнууд бол ялангуяа өдөө сумд алга байна шүү дээ. Тэг яг техникийн аль биесны яг одоо мэрэгжлийн хуульч одоо сумд бол ховор ажилладаг. Тийм учраас хэсэгчилсэн ийм одоо хуулийг хэрэгжүүлэх ялангуяа өдөөд одоо албадлагын тухай асуудлууд одоо яригдж байна л да. Эхлээд яригдсан нарууд явж байна. Энэ дотроос ч олон юм хэрэгжүүлэх хийх юмнууд бол зөндөө байдаг юм байна. Тэгээ одоо ял тэнцсэн одоо хүмүүсийг яаж сумдар харьяа хандалтай гэдгийг шүүхэн шийдвэр одоо гүйцэтгэлийн алба энэ дээр яаж сумтай харьцдгийг сумын удирдлагуудтай яаж харьцах цагдаагийн байгууллага одоо яаж хариуцлах үүнтэй хэрэгжүүлэгдсэн одоо албадлагын асуудлыг сум одоо тэгээ шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн алба тэгээд цагдаагийн одоо байгууллага яаж хэрэгжүүлэх вэ яаж хамтран ажиллах вэ гэдэг гэсэн юм нарийн ширийн одоо зүйлүүд байна л да. Энийг бол одоо тэгээд ер нь ингэж байнга сургалт хэсэгчилсэн сургалтыг ялангуяа сумыг бүсчлээд ингээ явуулж яхан зүйтэй юм. Хуулийг бид нэр шодоо бас аль нэгэн талаараа нэг одоо хэрэгжүүлэх асуудал бол зөв зүйтэй хэрэгжүүлж байгаа юмнууд би бас одоо сарамсаргүй хуулийг алдаж байгаа юмнууд биш шүү дээ. Энэ дээр бол энэ өнөөдрөөс зөвлөгөө семинар сууж байгаа сумдын дарга нар удирдлагууд бол их ач холбогдол өгч явах шиг байна. Баянгар сумын малчдад Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн тэжээлийн кальцтэй давслаг ашигт долоocын тусламж үзүүллээ. Өнгөрсөн 100 зуншлах тааруу ихэнх нутгаар үйлдвэрлэлт хөндөвтөр байж хавртай залгаж байгаа учраас малчдаа өөс тэжээлийн хандив тусламж үзүүлэхээр Баянгар сумын засаг даргын захирамжийн дагуу төрийн байгууллагуудтай хамтран мал хамгаалах санд 10 сая 500 мянган төгрөг төвлөрүүлсэн байна. Мал хамгаалах санд төвлөрүүлсэн энэхүү мөнгөөр Баянгар сумын харьяат малчдад Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн ашигт долооцыг үнэг олголоо. Баянгар сумынхаа нийт малчин иргэд хөдөлмөрчдөд бид хүмүүс одоо мал хамгаалах сандаа төвлөрсөн хандивын одоо хөрөнгөөр иргэдтэй одоо өвс тэжээл ашигт долооцын дэмжлэгийг үзүүлж байгаамаа. За бид одоо мал эмнэлэг үржлийн засгийн мэргэжлүүд болон малчин хөдөлмөрчдөөс бас санал аваад өнөөдрийн зах зээл дээр нэг боодол өвс 10 мянган төгрөг хүрсэн байна. За 10 мянган төгрөгөөр өрх болгонд нэг боодол өгсөн зөвөө одоо мал одоо хүнд ашигтай хаврын цагт малд бас хожир шүү долооц маш хэрэгтэй байдаг. Тийм болохоор одоо ашигт долооц Оросын холбоонд улс ашигт долооц нийлүүлье гэд бид өнөөдөр Баянгар сумынхаа нийт 900 орчим малчин бөгөөд мал өхөө иргэдэд 10 кг Оросын холбоонд үйлдвэрлэсэн ашигт долооц одоо эрдэс давс одоо малд ямар л ашиг шимтэй байна. Тэр болгоныг агуулсан ийм сайхан эрдэс бүтцийг одоо хандиваар өнгөө олгож байна. Баянгар сумын малчдад туслах өвс тэжээлийн хандивын үйл ажиллагаанд Баянгар сумын төрийн байгууллагуудын ажилтан албахаагчид нэг өдрийн цалингаа хандвалсан бол иргэд тэр дундаа ерхий боловсролын сургууль цэцэрлэгүүд идэвхтэй оролцсныг зохион байгуулагчдын зүгээс онцлоо. За энэ Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн тэжээлийн холжтой давслаг одоо ийм одоо ашигт долооц байгаамаа. Тэгээ энэ болохоор зэрэг ядарсан малд бол маш хэрэгтэй ядарт оройтсон бөгөөд ер нь бол одоо давс хожирыг бол байнга хэрэглэж байдаг шүү дээ. Мал бол тэр энэ өвлөө үйлрүүд бол нөгөө хожир давсны дутагдал их гардаг учраас бол бид энэ 17 онд одоо засаг даргын захирамж гарч бас албан байгууллага иргэдээс одоо цугласан хандивын мөнгөөр одоо энэ ашигт долооцыг манай засаг даргын тамгын газар одоо ингэ авчирлаа. Тэгээд одоо энэ нь бол яг хөө ер нь бол энийг бол сайхан ингээд журамтай ингээд нэг ийм онгоц юм уу юмн дээр тавиад ингээд долоолгоод байвал ер нь бол энэ мал ингээд байнга долоогоод хэрэглэн яана. Тэгэхээр заавал хэд хоног гэх юм байхгүй тийм ээ. Ер нь бол долоогоод ингээд юугаа одоо гол нь давсны дуршил гэж байгаа шүү дээ. Энд дуршил олон микроэлемент агуулгаж байгаа. Энэгээр их ашигтай ийм зүйл байгаамаа. Тэгээд энэхүү Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн тэжээлийн кальцтай давслаг ашигт долооц нь малт хэрэгтэй бүхий л төрлийн амин дэм эрдэс байцыг агуулдаг байна. Өнгөрсөн жилийн шиг зуншлах тааруу өвс тэжээлийн гарц муу хавржилт хөндөвтөр олон мал тэжээж байгаа энэ нөхцөл цаг үеийн олсон тусламж болсныг малчид хэллээ. Одоо үйлчлэлт хүнд орсон. Өвс тэжээл өвс ногоо гараагүй учраас харин өвс тэжээл энэ ийм юу гэж байгаад баяртай байна. Би энэ 3 дугаар багийн малчсан дамжин дорж идэг юм байна. Энэ ашигтай долооцлох төр зэрэг энэ малд их сайн ингээд зураг дараад байгаач гэсэн одоо хэдэн жилийн өмнө ч гэсэн энэ үнийг сурталчлаад нэг алаг үнэ долоолгоод бариад байдаг байсан. Тэр их ашигтай юм лээ. Би өөрөө энэ жил бас 2-ыг авч долоолсон мал их дуртай, маш их чанартай тийм л тэжээл байна лээ. Тэгээд энэ
Засаг дараа аймгийн сумын засаг даргын хамт олон 5 хүнд одоо маш их баярлж байна. Малчтай их дэмжиж байгаа энэ хүмүүстээ их баярлж байна да. Сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ 7 оны мэндийг хүргэе. Ус цагуур хошны шинжилгээний газраас энэ 7 өдрийн буюу 3 дугаар сарын 12-наас 19-ний хүртэлх цаг агаарын 7 хоногийн урьдчилан төлөвийг танилцуулъя. Энэ 7 өдрийн хувьд хангаа олох нутгаар маань 14, 19-нд баг зэргийн хурд тундас орно. Бусад хугацаанд хурд тундас орохгүй. Салхи 12-ноос 14-нд 10-аас 12 м/сек хүртэл шивсэн зөөлөн шороон шурагш хүрнэ. Бусад хугацаанд 3-аас 8 м/сек байна. Агаарын температурын хувьд 14-өөс 15-нд баг зэрэг хүртэн. Бусад хугацаанд дулаарч хангаа олох нутгаар шөнөдөө 10-аас 15 хэмээх хүртэн өдөртөө тгээс 5 хэмээх дулаан байх бол хүрэн бичрийн нутгаар буюу гурван болог байдрын нутгаар шөнөдөө 12-аас 17 хэмээх хүртэн өдөртөө 3 хэмээх хүртнээс 2 хэмээх дулаан байх байна. Тэрдлийн бүсийн нутгийн хувьд энэ 7 оныхоо 14, 19-нд зарим газар баг зэргийн хурд тундас орно. Бусад хугацаанд хурд тундас орохгүй. Салхи 12-ноос 14-нд 19-нд 10-аас 12 м/сек хүртэл ширүүлсэн зөөлөн шороо шурагш болно. Бусад хугацаанд баруунаас 4-9 м/сек байх бол агаарын температурын хувьд мөн адил 14, 15-нд баг зэргийн хүртэн. Бусад хугацаанд дулаарч шөнөдөө 5-аас 10 хэмээх хүртэн өдөртөө 5-аас 10 хэмээх дулаан байх байна. Гоён бүсийн нутгийн хувьд 19-нд алтан салбар уулахын нутгийн зарим газар баг зэргийн хурд тундас найртанцас орно. Бусад хугацаанд хурд тундас орохгүй. Салхи 12-ноос 14-нд 19-нд 12-оос 14 м/сек, зарим үед 16-аас 18 м/сек хүртэл ширүүлсэн шороон шурагш хүрнэ. Бусад хугацаанд баруунаас 5-аас 10 м/сек байна. Агаарын температурын хувьд 14-өөс 15-нд баг зэрэг сэрүүлсэн. Бусад хугацаанд дулаарч шөнөдөө 1-ээс 6 хэмээх хүртэн өдөртөө 11-ээс 16 хэмээх дулаан байх бол ихийн голын баян бүрдэрчмөр шөнөдөө тгээс 5 хэмээх дулаан өдөртөө 15-аас 20 хэмээх дулаан байх байна. Үргэлжлүүлэн та бүхэн сонгын ойрын 5 хоногийн үргэлжлүүлсэн мэдээ болон 3 дугаар сарын цагаараа урьдчилан төлөвөөр бүлээн авч үзье. Одоо та бүхэндээ 3 дугаар сарын цаг агаарын утсан төлөвөө танилцуул. Уур амьсгалын тайван мэдээг танилцуулъя. 3 дугаар сарын агаарын температурын дунджин 1981-ээс 2010 оны дунджаар Баян болог, Гурван болог, Хүрээ марал, Буу цагаан, Бөмбөгөөр, Галууд, Заг, Байдргийн нутгаар 12-оос 17 хэмээх хүйтэн, Баян лигийн нутаг, Баян өндөр шинжистийн өмнөс хэсгээр тгээс 5 хэмээх хүйтэн, бусад нутгаар 6-аас 11 хэмээх хүйтэн байдаг байна. Хурд үндэсний хувьд уур амьсгалын дунджин Эрдэнэ цогтын зүүн хойд хэсгээр 2-оос 7.3 мм, бусад нутгаар 2.5-аас 5 мм хурд тундас ордог байна. Салхины хувьд 15 м/с хүчтэй болох тохиолдолд жил бүр 3-аас 5 удаа байдаг бол зарим жилдээ 8-аас 14 удаа тохиолдог байх нэ. Одоо 3 дугаар сарын урьдчилсан мэдээг танилцуулъя. 3 дугаар сарын урьдчилсан мэдээгээр энэ сарын агаарын температурын дунджин олон жилийн дунджаас тэг 15-аас 1 градусаар дулаан байна. 1-р 10 хоногийн эхэн болон дунд үеэр 2-р 10 хоногийн ихээр баг зэрэг хүйтэрч Заг, Байдраг, Гурван болгийн нутгаар шөнөдөө 23-аас 28 хэмээх хүйтэн, өдөртөө 9-өөс 14 хэмээх хүйтэн, Гоён нутгаар шөнөдөө 10-аас 15 хэмээх хүйтэн, өдөртөө 1 хэмээх хүйтнээс 4 хэмээх дулаан байна. Бусад нутгаар шөнөдөө 21-ээс 26 хэмээх хүйтэн, өдөртөө 7-оос 12 хэмээх хүйтэн байна. 1-р 10 хоногийн сүүлч 2-р 10 хоногийн дунд үеэр хүйтний эрч суларч Заг, Байдраг, Гурван болгийн нутгаар шөнөдөө 18-аас 23 хэмээх хүйтэн, өдөртөө 4-өөс 9 хэмээх хүйтэн,
Говийн нутгаар шөнөдөө 6-аас 11 хэмээн хүйтэн, өдөртөө 5-аас 10 хэмээн дулаан, бусад нутгаар шөнөдөө 16-аас 21 хэмээн хүйтэн, өдөртөө 2-оос 7 хэмээн хүйтэн байна. 3 дугаар 10 хоногийн эхний хагаст нийт нутгаар дулаарч, нутгийн хойд хэсгээр 18-аас 23 хэмээн хүйтэн, өдөртөө 4-өөс 9 хэмээн дулаан, говийн нутгаар 2 хэмээн дулаанаас 3 хэмээн хүйтэн, өдөртөө 17-оос 22 хэмээн дулаан, бусад нутгаар шөнөдөө 4-өөс 9 хэмээн хүйтэн, өдөртөө 7-оос 12 хэмээн дулаан байна. Бусад хугацаанд говийн нутгаар шөнөдөө 1-ээс 6 хэмээн хүйтэн, өдөртөө 13-аас 18 хэмээн дулаан, бусад нутгаар шөнөдөө 9-өөс 14 хэмээн хүйтэн, өдөртөө 3-аас 8 хэмээн дулаан байна. Энэ сард орох хурд хүнсний хэмжээ нь Үлзийт, Эрдэнэцогт Баян Овоо, Баян хонгор, Бөмбөр, Бууцагаан, Галууд, Зааг, Хүрээ Марал, Байдраг, Гурванбулаг, Баян булгийн нутгаар олон жилийн дунджийн орчим, бусад нутгаар олон жилийн дунджаас бага хурд хүнс орохоор байна. 1-р 10 хоногийн ихээр зарим газар бага зэргийн цас, 1-р 10 хоногийн эцэс, 2-р 10 хоногийн дунд үеэр нутгийн хойд хэсгээр, 3-р 10 хоногийн дунд үеэр ихэнх нутгаар хурд хүндэс, уулархай нутгаар нойтон цас орох нэ. Салхины хувьд 1-р 10 хоногийн эхэн болон сүүлчээр алтан салбар усаар 12-оос 14 м/сек, 2-р 10 хоногийн дунд үе сүүлч, 3-р 10 хоногийн дунд үеэр зарим газраар 16-аас 18 м/сек, нутгийн өмнөд хэсгээр түр зүр 24-өөс 28 м/сек түлширүүлсэн цасан болон шорон шуурга шуурах төлөвтэй байна. Энэ 7 хоногийнхоо дунд үеэр зарим газраар цас орж, цасан шуурга шуурч, говийн нутгаар ихэнх хугацаанд салхи шуургатай байх тул энэ үеүдүүд малчид ард иргэд тээвэрчдийг сонор сонжтой байхыг ус цагуур орчны шинжилгээний газраас онцгойлон анхааруулж байна. Та бүхэн цаг агарын дэлгэрэнгүй мэдээллийг доорх гарч байгаа хаягаар болон Баян хонгор цагуур гэсэн Facebook хаягнаас хүлээн авч үзэх боломжтой. Цаг агарын мэдээллийг цагуурч мөх цэцэг танд хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа.